Бичлэг хүрэх энэ өдрийн мэндийг хүргэе. Бид хундамных ажилд орсон байгаа. Хундамаа авахын тулд ерөөдөө бүх юмуд бэлдсэн байх хэрэгтэй мэдээ яагаад гэвэл машин ирээд цагийн дотор ерөөдөө зурмаа авч дуусгах хэрэгтэй. Манайскул нэмэлтээр төлөвлөгөө өгч цагаа сонгох боломжтой юм байна. Бидэд болохоор 18 шиг юм янз бүр нэмжсэн хэмжээ минь үйл хэлэг нэмэгдэж байгаа. Тэгээд дааз авахын тулд дундуур нь дахиж нэмэлтээр янз бүрнүүдээ хийсэн байгаа. Тэгээд зурмаа энэ бүгдээ авахын тулд ер нь гараалгүй хэсгүүдийг хэлбэрчлэхэд юм хоолоо босуулах маягаар ингэж зурмаа авсан. Энэхүү зураг маань 250-тай 250 маркийн зурмаг хундам байгуулдаг. Тэгээд 5 копиг бид эзэхсэн байгаа. Илүү гарч магадгүйгээд сарвчныхаа гал төлдөг гал голомтныхаа эргэн тойрныг бас зурмаг илүү гарвал цогцчих гэж бодоод бас бэлтгэсэн байгаа. Тэгээ энэ болохоор кольцоо маань болохоор төмөр кольцоо 8 мм зузаатай төмөр кольцоо байгаа. Энэ нь болохоор ерөөдөө зурмаг тэр авахд тэлд өгөхгүй зузаан болохоор тэгээд энэ 100 айл дээр дээврийн төмөрний гол дамар гэсэн үг. Ер нь яраас 100-ийн хооронд байлаа би байлуулах хэмтэн авахыг бодоход бол олон газараар ороод 60,000-аар бүгдийг авсан байгаа. Тэгээ энэ хоолой маань маш их хэрэг болсон. Тэгвэл энэ болгоноор зөөж хийх юм бол элийн цаг авахар байсан. Хүү энэ эсвүүдээр нь тэр ингэж баанд хийгээд араараа ингэж зөөж колцонуудад өргөсөн байгаа. Хундам зутгахад угаасаа хүн хүч маш их хэрэгтэй. Тэгээд хүү маань маа төгөөд үү маань найз нартайгаа ирж хүч нэмэгдүүлсэн байгаа. Тэгвэл энэ хол зөөврийн хэсэгт бол яагаад цагтаа амжихааргүй байсан болохоор хүн ч заавал хэрэгтэй. Бэлэн зурмаг авдаг учраас нь болохоор бид 4 жилийн өмнө амдын суурьндаа шавраа дараараа зурж хийхдээ цаймгийн үйл хэлэг багадуулсан чинь жоохон үүд магталтай байгаа. Тэгээд энэ жил болохоор нэмэлт яндан суурьнуудаа зурмаг бэлэн зурмаг аваад хийсэн илүү бат бөх чанартай болох юм байна гэдэг дүнлэлтэнд хүрээд зурмагуудад ингээд цугласан байгаа. Тэгээ гадаад талбай маань энэ сарвчны хэсэг болохоор энэ хайр гасгацсан хайргал таарч батаад онцгүй болоод тахлаа нь ингээд бас зурмаг илүү гарах юм чинь болоод ингээд цэвэрхэн ингээд янзлаад гэсэн байгаа. Яг хол юм гэдэг. Тэгээд гал голомтнохоо энэ тойрны дээрээс ингээд зурмаг илүү гарах юм. Тэгээд сэлэх юм байна. Илтсэн байсан гэдэг. Яг тооцооллоо. Яг илүү гараад энэ талбай маань ч яг дүүрээ таарсан. Энэ болохоор яг илүү гарсан зурмаг хаях биш. Одоо энэ мөнгөөр хөдөлж авсан болохоор тэгээд хэрэглэх тийм юмнуудаа бэлдээд зурмаг дуудаад илүү гарч магадгүй гэж тооцоолоод ирнэ. Юмнуудаа хийж ивэл зүгээр санагдсан. За ингээд зурмаг маань ингээд бүрэн гүйцэтгэсэн байгаа 7 хоногийн дараа маш бат бөх болсон байна лээ. Зурмаг нь бэлэн зурмаг авахсан нь ер нь бол төв сонголт юм байлаа. Чаддаг хүмүүст нь болохоор яг хоо тэгээд гараар зураад зурмгийн машин зурдаг хүмүүс нь олж чадах бах. Бидэд бол яг энэ хундамны хэсэг маш чухал зурмаг авч ирсэн байгаа. Дараагийн ажил болохоор ерөөдөө башингийнхаа суур болох одоо энэ яндан суурин дээр бүтэн шал шивлэр дуу таавар төмрөөр бүтэн араам зангидж шалын хэсгээ ер нь хийх байгаа. Тэгээд төмрөөр яаж хийх, хэрхэн хийх, хаанаас яаж удалж авсан бэ гэдгийг дараагийн ангиас үзэн сонирхоорой. Түр бай.